газрын гаваас мэдчилж байна. Мэлмээ тунгалах үлмий бат лагшин амгалан үйлс өндрөө. Онцох тай. Мянга мяралзан, мянган тэмээ сугсалзан, хааны хүүхэн ханхалзан, хамаг амтан булхалзан. Тэр юу вэ? Мянга нэгэн шөнийн үлгэр. 2 дугаар хэсэг. Худалдаачин Бэрд хоёрын үлгэр. Анхны шөнө. Шахразада өгүүлрүүн. Аяа, жаргалтай ахын хаа минь ээ. Урд эрт цагт ертөнцийн олон орноор явж худалдаа наймаа хийдэг туйлын баян нэгэн худалдаачин байжээ. Нэг өдөр өөр улс гүрэнд очиж өрн ихээр гарч халуун наранд ядраад нэгэн модны сүүдэрт бууж богцоо уудлан боо борцог хасарвааны жимс гаргаж тамшаалан идэж суужээ. Хасарвааны жимс идэж ясыг нь хаяад харвал өмнө нь ил далаас нь нэг их өндөр бэрт гарч ирэв. Хүүг минь чи алав, би чамайг ална да гэсэнд би хүүг чинь яаж алав гэхэд чи хасарвааны алин мэдээд ясыг нь чулуудахдаа миний хүүгийн яг цээжин дээр онож дор нь алав гэлээ. Худалдаач нь дуалдаж чин үннээс бид хүчин төгс аллах тэнгэрийн доор шүү. Хэрв хүүг чинь би алсан бол санамсаргүй хэрэг мөн гэсэнд ямар ч гэсэн чамайг заавал ална гэд Бэрд худалдаачны гуд татаж газар унгаад илдээ далаасанд худалдаачин уйлж аллах тэнгэр өршөөх болтугай гэд нэгэн шүлэг хэлжээ. Ховь зохиолд аюултай өдөрч би, амгалан өдөрч би, хүний амьдралд баярч би, гунигч би. Эндүү ташаа явдлаар бид бүхнийг зэмлэгч эргэтэн ямбтан хүнд ингэж хэлбэл таарна. Хууль салхи дэгдэн ирчилхийн цагт хүчит том мод боловч эрх биш бүхийдэг биш үү. Их далайн дээгүүр үхтэл хүүр хөвж харагдавч эрдэн сувд нандин нь ёроолдоо байдаг биш үү. Хувь заяагаар минь тоглож хойчийн зовлонд унгах гэвэл чи хормос тэнгэрийн түг түмэн од мичид байтал үнэндээ наран саран хоёр л хэрттгийг мэддэг вэ. Үгсэн амьд үе түмэн ургамал ногоо байтал үр шимтэйг нь олж хөнөөдгийг мэдэгтэн. Хувтай төрсний эрхээр чи муу хөнөөлийг үзэлгүй хорвоогийн олон хоногийг амгалан сайн өнгөрөөжээ гэж шүлгэлтэл Бэрд олон юм бүү яар ямар ч гэсэн чамайг заавал ална гэсэнд худалдаачин Бэрд чи сонс надад эд мөнгө ихнэр хүүхэд өр шир өглөг авлах цөм би харж өр ширээ өгөөд он жилийн адгаар ирээ. Заавал эгж ирнэ гэж чамд аллах тэнгэрийг барьж ам өгсөг. Тэгэд чи яавал яагаарай. Аллах тэнгэр гэрч шүү гэлээ. Бэрд худалдаачны энэ тангаргийг сонсоод түүнийг тавилаа. Худалдаач нь нутагтаа ирж өр ширээ өгч хэрэг явдлаа дуусгаж энэ бүхнээ эхнэр хүүхэдтэй хэлж захиа занаа болж жил дуустал хамт байгаад гэр орон айл саахал төрөл садны устаагаа солго ёс гүйцэтгээд дүүрсэн хэрэг явахтан тэлд ойлж хайлан хоцорчээ. Худалдаач мөнөөхөн модны дэргэд очиж ойлон суутал нэг шаргачин хөдөлсөн өвгөн ирж амар мэндийг нь асуугаад Бэрдээс өөр амтангүй энэ газар чи ганцаар юун цоонам гэсэнд уг явдлаа цөмийг тоочвол аяа тэнгэр минь чи хойчийн үед сургаал болмоор юу тай өнөж хүн билээ. Тэр Бэрд чамайг яахыг үзэхээс нааш би эндээс явахгүй гэж өвгөн хэлв. Тэр хоёр хүүрнэлтэн сууж худалдаачин эмээн чичрэн их л гаслан суутал хоёр хар нохоо хөдөлсөн бас нэгэн өвгөн ирж Бэрдээс өөр амтангүй энэ газар
Та хоёр юу хийж сууном? Гэсэнд уг явдлыг эхнээс нь аваад адаг хүртэл цөмийг яртал бас нэгэн аллаг илжигтэй өвгөн ирж тэднийг юунд энэ газар байна юм гэхтэн учир явдлыг цөмийг нь хэлжээ. Тэгтэл гэнэт тэнгэр тулсан хуу эргэлдэн ирж замхартал мөнөөхөн бэрд нүднээс оч манруулан элдээ сунган гарч ирээд худалдаачны гараас шүүрэн авч бос чи голд зүрхний хайртгууг минь алсанчлан чамааг одоо би аланда гэсэнд худалдаачин 3 өвгөн цөм уйлан хайлж сүуд боллоо. Мөнөөхөн шаргачин хөтөлж ирсэн өвгөн босож бэрдийн гарыг үнсээд би энэ шаргачин лууга нэн сонин учир явдал босныг ярьж өгвөл чи энэ худалдаачны халуун цусны 1/3 хэлтрүүлэх үү гэсэнд хэрв чиний ярих зүйл үнэхээр гайхалтай сонин санагдвас өгнө гэжээ. Нэгдүгээр өвгөн үгүүлрүү. Энэ шаргачин бол миний нах зэн охин билээ. Залуу ахуйд нь би гэргий болгож аваад 30 жил суусан атал үр заяасангүй. Тэгэхээр нэгэн татвар юм авсанд наран саран луга адилтах вас зохилтой сайхан хүү төрүүлж тэр хүү маань торинсоор 15 нас хүрэхийн цагт би элдв сайхан эд бараа авч өөр нэг хот орохоор явлаа. Миний нахцын охин одоо энэ шаргачин элб шид сураад миний хөвгүүнийг тугал мөнөөхөн татвар эмийг үнэ болгоод малчинд өгчээ. Олон жил аян явдал хийж буцаж ирэхэд минь манай аваал гэргий эхнэр хүүхэд чинь өгөж хөвгүүн чонооргоод явсан хаана явсныг мэдэхгүй гэлээ. Олон сар энэлэн санаж явтал Аллах Тэнгэрийн их баярын өдөр болж би малчин хүнд нэгэн тарган үнэ аваад ир алж идэ гэсэнд нэгэн тарган үнэ авчирсан нь миний нөгөө татвар юм байж. Би хормоо шууж хутга барьсаар очиход минь их л зовлонтойгоор энэлэн шанлан мөөрхөөр нь өрөвдөө тавьж өөр үнэ авчир гэж малчин хүнд хэлсэнд миний энэ гэргий заавал үнийг ал өөр тарга юм байхгүй гэлээ. Тэгэхээр наалыг химэн очтол бас л учиргүй энэлэн мөөрхөөр нь үүнийг чи алж өвч гэж малчиндаа тушаалаа. Малчин тэр үнэг алж өвцснийг үзвэл ёстой арьс яс 2 байсанд ихэд гимшин мөнөөхөн малчинд өгөөд нэг тарган тугал авчир гэлээ. Малчин нэг тугал авчирсанд хөд зүвчээ мултлан миний дэргэж гүүж ирээд над эрхлэн шөргөөсөнд би нэн уярч өрөвдөд өөр тугал авчир гэж хэлсэн боловч миний нахцын охин одоо энэ шаргачин энэ тугалыг заавал өнөөдөр алж идэ. Бурхны сайн өдөр хамгийн сайн тарганыг нь алж идэх ёстой атал үүнээс өөр илүү тарган тугал хаана байх вүлээ гэлээ. Чиний аалал гэд байсан үнэ ямар байлаа та? Ямар ч ашиг гараагүй гимшивч баршгүй хэрэг болсон биш үү? Энэ тугалыг яасан ч алахгүй гэсэнд аяа Тэнгэр минь Бурхны энэ ариун өдөр энэ тугалыг заавал алж идэх билээ. Эстэгвэл чи бит хоёр сална гэд салахгүй тул би түүний далд санаг яахан мэдэх вүлээ? Хутгаа бариад очтол гэд Шахразадын хувьд нэг шөнө өнгөрч үлгэрээ таслан зогсдол дүүн дууалдан. Юутай сонин үлгэрвэ гэсэнд Шахразада хэрв хаан таалж намайг өршөөн сойрох бол маргааш шүн үнээс илүү сонин үлгэр ярина гэлээ. Хаан энэ үлгэрийг гүйцэд дуулахаас нааш Шахразадаг хороохгүй гэж охин лууга өглөө болтолж жарган унтаад өглөө төрийн хуралд морилон ороход шадар сайданд бэлэвсэрлийн цагаан хувцас сугавчлан ирсэн байжээ. Хаан төрийн хэрэг шийдсээр үдэш болж өөр юм хэлсэнгүй гэртээ харахад шадар сайд нэн ихэд гайхжээ. Газрын гаваас подкаст 2 дахь шөнө. Дүниасаата аяа игч минь худалдаачин Бэрд хоёрын үлгэрээ ярьж өгөөч гэхэд Шахразада хаан сойрхон айлдваас
дуртаяа ярьсугай гэсэнд хаан яр гэлээ. Шахразада үргэлжлэн өгүүлрүүн. Өвгөн тэр тугалыг алах гээд сэтгэл төвцсөнгүй. Буцааж тавь. Ёрон чи ав гэж малчин төгчээ. Маргааш нь тэр малчин ирж "Ноён минь, би танд гайхалтай хачин юм ярил таалав таалж өчүүхэн над хишиг хүртэх буй за" гэхээр би "За яр" гэсэнд "Аяа, ноён минь ээ, би хар багаасаа эд шид сурсан нэгэн охинтой билээ. Өчигдөр таны өгсөн тугалыг авч харсанд миний охин хараад нүр амаа даран цорхиртал уйлснаа учиргүй инээж "Эцэг минь ээ, та айлын хар хүн над авчирч өгдөг нь юу билээ?" Гэхдээ "Юуны чинь айлын хар хүн хаана байна? Чи юунд уйлж инэв?" Гэхэд минь "Тэр тугал бол манай эзэн худал даачны хүү байна. Эд шидээр үүнийг тугал эхийг нь үнэ болгочхож их үнэг энэ хүүгийн эцэг нь алжээ" хэмээсэнд би нэн гайхаж "Өглөө наран мандамагц яаран гүйж ирж танд айлтгаж байгаа минь энэ билээ" гэлээ. Би малчны энэ үгийг сонсоод тэсэлгүй баярлан түүний гэрт очиход малчны охин гарыг минь үнсээд бас нөгөө тугал ирж намайг их л тааламжтай шүргөв. "Энэ тугалын тухай чиний хэлдэг үнэн юм уу?" гэж асуусанд "Аяа, эзэн минь, энэ таны хүү яах аргагүй юм уу?" Гэхдээ "Аяа, охин дүү минь, хэрв чи энэ тугалыг хуучин занд нь оруулж өгдөг байваас мал хөрөнгөө зөөрөө чамд өгье" гэлээ. Охин инээмсэглэн "Аяа, ноён минь, би мөнгөнд шундаг хүн биш. Харин нэгд хүүгээ надтай суулгавал хоёрд энэ хар хүүг тарindаж мал болгосон хүнийг бас тарindаж өөр амтан болгохыг сойрхоос энэ хүүгд орон хүн болгож чадна" гэв. Энэ үгийг сонсоод "Энэ юу ч биш. Миний мал хөрөнгийг цугийг нь аваад ч багтана. Миний гэргийг яасан ч хамаагүй" гэсэнд охин нэгэн аяган тус хийж шившин тугалд цацаад "Аяа тугалчи, их Аллах Тэнгэрийн заяаснаар угаас ийм дүрстэй байсан аваас тэр хэрв өөр байгаад ийм болсон бол хуучин зандаа ор" гэтэл тугал бие нэгэнтээ сэгсрээд хүн дүрсээ олсонд би тэврэн аваад "Аяа, Аллах Тэнгэр минь, миний нагцын охин гэргээ та хоёрыг сүйд болгожээ. Аяа, Аллах Тэнгэр өршөөж хүүг минь хуучин занд нь оруулж хүн болголоо" гэлээ. Тэгээд мөнөөхөн малчны охиныг ихнэр болгон авч өгсөнд бэр маань миний нагцын охиныг энд шаргачин болгоод "Энэ бол тиймч зэрлэг муухай дүрс биш" гэж билээ. Тэр охин манай бэр болж олон жил жаргалтай суугаад насан эзэс болсонд миний хүү одоо энэ худалдаачны нутаг энэтхэг оронд одсон бөгөөд би энэ төрөл арилцсан шаргачнтайгаа орон хийсэн явсаар энд ирэв. Энэ худалдаачин уйлан хайлам сууж байгаа нь энэ буюу гэсэнд бэрд "Энэ үнэхээр сонин явдал байна. Чиний төлөө энэ худалдаачны мах цусны 3/1% чамд өгье" гэлээ. Гэтэл мөнөөхөн хоёр нохой дагуулсан хоёр дахь өвгөн "Хэрв би миний ах болох энэ хоёр нохойн тухай илүү хачин хачирхалтай үлгэр өгүүлбэс чи энэ худалдаачны 3/1% хэлтрүүлэх үз" гэсэнд бэрд зөвшөөрч "Чиний ярих үлгэр үнэхээр хачин сонин болбоос өгнө" гэлээ. 3 дугаар хэсэг төгсөв. YouTube дээр Газрын гаваас подкастыг үзэж ба сонслоо. Бичлэг таалагдсан бол subscribe тавьчоод ард сэтгэлдээ үлдээгээрэй. Ингэснээр та Газрын гаваас подкастыг дэмжиж буй юм. Маргаашийн мандах наран мэд сэтгэл тань гийж амьдралыг танд бүх мөрөөдөл наран мэд тод биелэх болтугай.